гарантий хийцээд босох юм л да. Хэрвээ ажил дээрээ байсан бол тэгээд халуун кофе уунга уралтаа орж байхгүй. Бүх ажлаа чинь там болгочоод ажлынхаа хэдтэй мармар хийж суух сайхан шүү. Амьдралын минь нэг хэсэг болсон ажлынхныгаа санахал юм. Гэхдээ юмтэл надтай хамт байгаа болохоор ажлаа хийж хамтрагчдтайгаа холбоотой байхад минь юу цаад болохгүй байгаа. Unitel Group.